Монгол улсын төрөөс хүн амын хөгжлийн талаар баримтлах цогц бодлого батлагдах улсын хурлын тогтоолын засгийн газар өргөн мэдүүлсэн хэлцэх хэсэг. Тэмбэрл гүшүү асууя. За баярлалаа. Нэгдүгээрт энэ тодорхой юм асуух гэсэн. Тэр хүн амын хөгжил гэж яг юу гэж тодорхойлсон юм? Хүний хөгжил гэж байна. Хүн амын хөгжил гэж байна. Энэ баримт бичигт юу гэж тодорхойлсноос болоод тэр дараагийнх нь салаалсан бодлогууд нь гарах ёстой л дээ. Тийм учраас энийг нэгдүгээрт хэлж өгмөр байна. Хоёрдугаарт өнөөдөр Монгол улсад 698.3 мянган статистикийн хэлээр бол эдийн засгийн идэвхгүй хүн ам байна. Энэ идэвхгүй хүн амын 31.8% нь сурвалжлагчид. Тэдгээрт өндөр насны нь бол 29.2. Хүүхдээ асарддаг нь бол 10.5. Хөгжлийн бэрхшээлтэй 8.3, гэрийн ажилтай 8.4 гэх мэтээр ингээд байна. Хүн амын энэ хэсгүүдэд яг ямар тодорхой зорилтууд гаргаж төвшүүлсэн бэ? Энийг товчхон сонсомоор байна. Гуравдугаарх нь Монгол улсын ядуур бол өнөөдөр албан ёсоор бол олон жилийн турш 29.2 гэж явж байна. Энэ баримт бичгэн дээр дурдсан хамгийн түрүүний хуудсанд дурдсан нийт хэрэглээнд хүн амын тооны тэнцүү 5 бүлгийн хэрэглээний эзлэх хувь бүлгээр нь аваад үзэх юм бол эхний 3 бүлэг нь нийлээд улсын дунджаар 37.4 болж байгаа. Тийм биз? Энэ 37.4 гэсэн энэ бүлэг маань өөрөөр хэлбэл ядуурлыг илүү тодорхой хэлчихэж байгаа. Ядуурл эмзэг хэсэг гэдэг энэ дээш. Тэрний дараагийн нөгөө үлдсэн хэсэг нь чинээлгийг оруулаад 4-5 дугаар тэр тэнцүү тооны 20-ын бүлэг нь бол улсын дунджаар 22.4, 40.2 гэдэг. Хүн ам чинь ийм болцсон байна. Тэгээ энэ хэрэглээнээс нь хамаарсан энэ үзүүлэлтүүдээр яаж хүн амныхаа хөгжлийн бодлогыг тодорхойлсон бэ гэсэн ийм дараагийн асуудал. Түүний дараа макро статистик. Одоо Монгол улсын их хурл дээр орж идэг төсвийн бодлого энэ төргээд янз янзын бодлого оруулж ирж яхад та бүхэн мэднэ энэ хүн амын чинь хөгжлийн бодлого ерөөсөө статистикийн хувьд ямар ч тоо бидэнд байдгүй. Өөрөөр хэлбэл оруулж ирдэггүй. Өөрөөр хэлбэл энийг нэг салбар яамны асуудал гэж үзээд макро эдийн засгийн статистик дээр инфляц гэж оруулж ирээд хүн амын орлого, зарлагын төвшин, орлогын ядуурл, энэ тэгш бус байдлын талын статистик байхгүй. Энэ статистик сайжруулах талаар энэ баримт бичигт амьдралын чанарыг оруулаад ямар үзүүлэлтүүд туссан бэ? Шинэ үзүүлэлт. Түүний дараагийн нэг асуудал. Малчид одоо хүмүүс асууж байна л. Малчдынхаа орлогын байдлаар нь малын тоо толгоогоор нь бас 5 хуваацсан тийм ангилал байна. Тэр малч чинь нааша Улаанбаатар хотод руу орж ирээд байгаа нэг шалтгаан эхний 1, 2, 3-ын буюу 100 хүртэлх 100-аас дээш гэсэн энэ ангиллын хүмүүс чинь 100 хүртэлх ихэнх нь малаа зараад нааша орж ирж байгаа. Олон шалтгаан байна. Энэ талаар малчтын талаар энэ орлогын талаас энэ талаас нь хоёр талаас нь хөөссөн ямар бодлого энэ баримт бичиг туссан бэ гэсэн. Сүүлчийн асуулт. Мянганы хөгжлийн зорилт 2015 онд дуусна. Түүний дараа дэлхийн доктортой хөгжлийн зорилтууд ялангуяа танай яамны шууд харьяалагдж байгаа олон яамд харьяал доктортой амжиргаа гэтэл эн чинь их хурлаар одоо батлагдахгүй нөгөө доктортой амжиргаа гэдэг төслийг чинь зээлийг чинь Дэлхийн банкны зээлийг чинь батлахгүй. Хууль санаачлагч хариулъя. За бид нар хүн амын хөгжлийн бодлогыг тодорхойлохын нэр томьёоны хувьд ч гэсэн нэлээд анхаарч нэлээд судалж ажилласан. Би Дэмбэрэл гишүүний асууж байгаа асуултад санал нэг байна. Үнэхээр би түрүү хэлсэн Монгол улсын төр сүүлийн жилүүдэд өмнө ч гэсэн одоос яг энэ нэг тийм 100% байсан гэж би хэлж чадахгүй. Энэ хүн амынхаа хөгжлийн бодлогын асуудлыг үндсэнд нь орхитуулсан. Тэгээд нийгэм эдийн засгийнхаа одоо тэр бодит материалын эдийн засаг руугаа хит анхаарсан.
хүн амын хөгжлийн бодлогоо өрөөсгөлөөр харж ирсэн энэ алдаа бол өнөөдөр Монгол төрийн маш том алдаа байсан юм аа. Тийм ч учраас бид энэ одоо хүн амзан баримт бичиг буюу 2004 оны энэ одоо зорилт бол үнэхээр амьдрал дээр бол огт хэрэгжээгүй. Гүйцэтгэл гаргах боломж бол тэнд харагдаагүй. Хүн амын өсөлтийн хувь тоогоор л гүйцэтгэл гаргахгүй бол өөр одоо гүйцэтгэл гаргах боломж бол их бага байсан гэдэг бол энд хэлмээр байна. За таны яриад байгаа статистик үзүүлэлтүүд, хүн амын амжиргааны чанар, түвшингийн үзүүлэлтүүдийг бол би одоо шууд танд бол одоо энд би хариулах боломж алга байна. Яагаад гэвэл энэ чиглэлийн бодлого судалгаа дандаа орхигдож ирсэн. За бидэн дээр бол тодорхой тоо баримт судалгаа нь бий. Энэ бол сүүлийн 2 жил манай одоо яам олон улсын байгууллагуудтай хамтарч хийсэн энэ судалгаа тоо баримтууд байгаамаа. Бид сүүлийн 10 жилээр гаргах гээд үнэн яг нэг өгүүлэхэд бол дийлээгүй. Их бүдэг бадаг судалгаа гарсан. За 2 жилийн хугацаанд бол бид нар зорилт бүлэг рүү чиглэсэн маш том судалгааг явуулсан. За мөн одоо үндэсний статистикийн газар холбогдох байгууллагуудтай хамтарч хүн амын одоо бодлого руу чиглэсэн хэд хэдэн томоохон судалгаанууд хийсэн. Энэний үр дүнд бол бид ямар ч байсан одоо бол бодлого тодорхойлох хэмжээний суур судалгаа тоо үзүүлэлтүүдийг бол гаргаж авч чадсан гэдэг бол энд хэлье. За амьдралын чанар хөдөө хотын ялгааг арилгах, хувь хүний одоо хөдөлмөр эрхлэлтийг сайжруулах гэ таны яриад байгаа тоон үзүүлэлтүүдийг одоо бид нар бол бодит амьдрал дээр хэрэгжүүлэх тэр зорилгоор л энэ одоо цогцлогын баримтыг оруулж ирж байгаамаа. Энэ асуудлуудыг шийдэхийн тулд ганцхан амьсгаагаар бодлогыг тодорхойлох боломжгүй. Тийм учраас энэ хүн амын хөгжлийн цогц бодлогын энэ суур бичиг баримтан дээр тулгуурлаад эрх зүйн 10 гаруй одоо хууль актуудыг боловсруулж гаргах шаардлага байгаа. Тэр бүгд гарч ирж би түрүү хэлсэн хүн амын хөгжлийн эрх зүйн цоош орчныг бий болгож иж тэгээд тэрэн дээр одоо тулгуурсан эдийн засгийн зөв бодлого явуулж иж саний таны яриад байгаа тэр асуултуудыг бид нар хариулт өгөх боломжийг бол бүрдүүлэх гэж оролдож байгаамаа гэдэг энд хэлье. Тэгээд зарим нэг тоон үзүүлэлтүүдийг манай ажлын хэсэг Дэмэрлэг гишүүний асуултанд хариулъя. Ажлын хэсэг Отгон Жаргал. Баярлалаа. Би Дэмэрлэг гишүүний асуултан дээр нэмж хариулт өгье. Энэ хүн амын талаар төрөөс сонирхох цогц бодлогыг боловсруулахдаа бид бүхэн 16 яамны асуудал хариуцсан бодлогын газрын дарга болон бас яг энэ чиглийн судалгаа хийдэг эрдэмтэн судлаачид бүхий 77 хүний бүрэлдэхүүнтэйгээр томоохон ажлын хэсэг гарч ажилласан байгаамаа. Тэгэхээр энэ бодлого дотор бүх салбарын судалгаа шинжилгээний шаардлагатай өнөөдрийн байгаа тоо мэдээллүүд буюу цаашаа зайлшгүй шаардлагатай сайжруулах ёстой асуудлууд бас хөндөгдөж бичигдсэн байгаа. За статистиктэй холбоотой энэ асуудлуудын хувьд бол яг энэ бодлогын 5-ын 4-дээр тусгагдсан асуудлууд бий. Энэ бол өөрөө үндсэндээ энэ хүн амын хөгжлийн хамгааллын нэг салбарын биш үндэсний хэмжээний бодлого гэдэг утгаараа бүх салбаруудад энэ дурддагдсан бодлогыг хэрэгжүүлэхтэй холбоотой өнөөдрийн түвшнээ тодорхойлоод хүрдүнгээ тодорхойлсон ийм бодлого гарах ёстой гэж. Тэгэд энэ хуучин бодлогоос ялгаатай зүйл нь өнөөдөр бид энэ 3 үе шаттайгаар энэ бодлогыг хэрэгжүүлэх хүрээндээ таны саяхан асуусан хэд хэдэн зорилтын тоон буюу хүрэх зорилтуудыг би дэвшүүлсэн байгааг би танд танилцуулахыг хүсэж байна. Тараагдсан бодлогын төслийн 5 дахь хуудсан дотор байгаа бодлогын үе шат маань 3 үе шаттай байна. 2014-өөс 17 онд бол хүн амын тогтвортой өсөлтийг дэмжих чиглэлээр манай эрх зүйн орчнууд бүхий энэ бодлогыг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөө маань гарнаа. Төлөвлөгөө маань боловсруулагдаж байгаа бодлого батлагдаад 3 сарын дотор бид нэр батлуулчихна. За энэ бодлогыг бас үр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд бид бүхэн төсөв хөрөнгийн бүрдүүлэлт ямар байх ёстой вэ гэдээ бас та бүхэн тараагдсан төслийн 23 дугаар хуудсан дээр хөрөнгө бүрдүүлэлтийн асуудал байгаа. Өөрөөр хэлбэл ууруулгын салбарын орлогын 5% жишээлбэл та бүхний гишүүдийн олонх нь асууж байгаа шилжих хөдөлгөөнийг зохицуулах чиглэлийн бодлогын хэрэгжилтийг хангах зорилгоор хөрөнгөд ажиллана гэсэн том зорилт бий. За дээр нь манай хөгжлийн зорилт болон үндэсний хөгжлийн цогц бодлогод төвшүүлсэн зорилтуудтай уялдуулаад ажилгүйдлийн түвшинг эхний 3 жилдээ 1-р шатандаа 5 хүртэл хувьд бууруулна.
За мөн 2 дугаар үе шатанда ажилгүйдлийн түвшинг 4 хувь бууруулснаар мөн хөдөлмөрийн насны хүн амын ажил эрхлэлтийн төвтэй үйл ажиллагааны үндсэндээ эдийн засгийн зохимжтой ажлын байраар ханган ингэснээр амжиргааны чадамж дээжилж мөн насжилт ч гэсэн 72% хүрнэ. Мөн дундаж орлоготой иргэдийн эзлэх хувийн чинь нийт хүн амын 60% хүрнэ гэсэн том зорилт байгаа. Энэ маань үндэсний хөгжлийн цогц бодлогод байгаа зорилт учраас бид нар энийг зайлшгүй энэ дээр бас зорилттой болгож авсан юм аа. 3 дугаар үе шатанд бол бас яг тэр энэ том ажилгүйдлийг бууруулах том цогц бодлогынхаа хүрээнд манай хүн амын нийт 3 хүртэлх хувиар ажилгүйдлийн түвшин бол буурах бөгөөд мөн насжилт 73% хүрч мөн амжиргааны нийт хүн амдах дунд орлоготой иргэдийн эзлэх хувийн чинь нийт хүн амын 70% хүрнэ гэсэн үндэсний хөгжлийн цогц бодлогын энэ зорилт бас яг энэ дээр давхар тусгагдсан байгаа гэдгийг хэлэх гэсэн юм аа. Баярлалаа. Тэмбэл гүшүүн тодруулъя. Би нэг ийм юм асуугаад байгаа чинь энэ баримт бичигт чинь хэрв тодорхой байвал миний асуултанд их тодорхой хариулах боломж гарах байхгүй юу. Тэгэхээр би ойлголоо ирнэ. За тэгэхээр одоо нэг юм асууч. Хүний хөгжлийн индексээр энэ баримт бичгийн хэрэгжүүлэлтийн үе шатуудад дэлхийн улс орнуудтай харьцуулахад хүний хөгжил болон амьдралын чанарыг ямар ахиц гарах вэ гэсэн зорилтод одоо индексүүдийг тавьсан бэ. Нэгдүгээрт, хоёрдугаарт би тэр хүн амын дундаж хэсэг биднээс чинь дундаж нийгэм байгуулна гэдэг байгаа шүү дээ. Тэрний чинь тэр доотлоос нь хүн амынхаа хэрэглээний талаар эхний 3-20 биш шүү дээ. Тэр хоёрыг өөрчилжээж тэр чин дундаж анги руугаа ордгийм байгаас тэр талаар яг ямар тодорхой зорилтууд тавигдсан юм бэ гэдгийг л би бас нэг тодруулмаар байна. Хоёр санааш хариулъя. Дэмрэлэг шүний асуултанд хариулъя. За сая манай Атган жиргал дарга хариулсан. Дундаж амжиргаатай өрхийн одоо эзлэх хувь хэмжээ одоо эхний зорилтын хүрээнд бол 60% хүрэхээр за хоёрдугаар зорилтын хүрээнд бол 70% хүрэхээр зорилтыг бол дэвшүүлсэн. Тэгээд энэ нарийн задаргаа, тоо баримт, зорилт хүрэх арга зам, аргачлалын талаар одоо сонирхож байгаа бол танд жижигтэн одоо нарийн судалгаа, тоо баримтуудыг гаргаж өгье. За тэр эхний индексжүүлэлтийн асуудлаа тэр харьцуулт судалгааны дүн ямар байгаа юм тэрийг ажлын хэсэг хариулъя да. Утган жаргал. За баярлалаа. Хүний хөгжлийн индекс бол хүн амын бодлогоос өөр асуудал гэдэг тэмдэглэгч өөрөө сайн мэдж байгаа. Тэгэхээр хүний хөгжил өөрөө эрүүл мэнд боловсрол, насжилтын асуудал бөгөөд хүний амьдрах наазахын хэрэгцээ ямар төвшөнд хангагдсан бэ гэдгээр олон улсын үзүүлэлт үнэлэгдэг манай 2.1-д явдаг штеп. Тэгэхээр бид нар энэ хүн амын хөгжлийн асуудал дотроо бол төрөлд нас баралт шилжих хөдөлгөөний асуудал бол энэ цогцоор нийгмийн асуудалтай эдийн засгийн хөгжлийн бодлоготой хэрхэн яд тусгагддаг юм бэ гэдэг талаар тодорхойлдог энэ бодлого байгаа. Тэгэхээр хүний хөгжил, хүн амын хөгжлийн бодлогын ялгаа бол энэ. За ингээд бид нар энэ хүн амын хөгжлийн талаар төрөөс баримтлах бодлогынхоо шалгуур үзүүлэлт дотор бас энэ тараагдсан баримтчийн 24-ээс 26 дахь хуудасууд дотор би энэ жишээлбэл эрүүл мэндийн наазахын хэрэгцээгээ авах хүний хөгжлийн индексийг сайжруулах дээр ямар зорилтууд дэвшүүлсэн бэ гэхээр дөхөн үржих болон эмэгтэйчүүд эрх нөлөөсийн асуудлыг хэрхэн яаж сайжруулах ёстой ямар төвшөнд байгаа гэдэг дээр маш олон асуудлууд дэвшүүлсэн байгаа. Мөн төрөлтийн нийлбэр коэффициентийн хувьд бол өнөөдөр бид нар хүн амын дундаж өсөлт ямар төвшөнд байгаа, хүн амын насны бүтэц мөн дээр дотроо хөдөлмөрийн насны хүн амын ахмад настай хүн амд харьцуулсан хувь хэмжээ өнөөдөр 1-2-ын харьцаатай байгаа л энэ 2040 он гэхэд бол 1-4-ийн харьцаа руу шилжих эсрэгээр эргэх тийм хандлага төрж байгаа. Өөрөөр хэлбэл насжилттай оронд буюу нийгмийн ачаалал дийлсэн орондод хүрэх магадлал 40 оноос эхлэх магадaltaй байгаа учраас энэ бодлогын баримтчгийг зайлшгүй хийж байгаа. За энэ 26 хүртэлх цааснууд
дотор энэ бүгдийг уншвал нэлээд их зүйл байгаа учраас за тэр шилжих хөдөлгөөнгээ түрүүний бас таны тодруулсан зүйлүүдээр бол энэ бодлогыг боловсруулахад түрүүний хэлээд байгаа бүх салбаруудын бодлого боловсруулагч судлаачид оролцсон учраас шилжих хөдөлгөөний зохицуултыг хийх талаар 5-ын 2 дахь том зорилт бас 14 хуудас материал байгаа. Үүн дээр бас шилжих хөдөлгөөний энэ бодлогын 10 жилийн хугацаанд юунд хүрсэн байх ёстой вэ гэдгээр бас төшөөлсөн бас зорилтууд бас байгаа гэдэг бас давхар хэлэх гэсэн юм аа.